Амьдралын жишээ. Гол дах аюул. Ширэнгэн ойн дундуур урсах нэгэн голд өрнөсөн сургамж түүх эхэлж байна. Энэ маш сайхан бас маш аюултай газар. Дюк хэмээх нугасны дэгдээх цэнгэж хөгжилдөх дуртай бөгөөд тэр голын эрэгт өнждөг байлаа. Ээж нь түүнийг голын эрэг дээр битгий тоглож байнга сануулдагч. Ээж хитрхи их санаа зовх юм. Би гол дээр хизээч ямар нэгэн аюулд өртөхгүй гэж хэлдэг байлаа. Гэтэл нэгэн өдөр хөгшин Матар гарч ирж Дюкийг цочоолоо. Матар инээмсэглсээр Дюк дээр ирж "Ай бацхан жаада. Бүү. Би чамд муу юм хийхгүй. Би чиний юу бодож байгааг мэдэж байна. Гэхдээ Матрын тухай түүх бүр үнэн биш юм шүү" гэлээ. Дюк хөгшин Матрын дэргэд очиж танилцлаа. Түүний нэр нь Томди. Матар Дюкт "Бид найзууд байж чаднаа" гэж итгүүллээ. Бяцхан Дюк "Чи ч юу н сайн найз юм шиг санагдлаа. Би чам шиг Матартай найзалж чадна гэж бодож байна. Манай ах эгч нар бүгдээрээ гол дээр тоглохоос хайдаг. Харин би бол үгүй" гэлээ. Дюк гэртээ ирж Томди Матартай уулзсан тухайгаа хэлэхэд ээж нь маш их цочирлоо. Тэгээд "Дюк, чи буруу зүйл хийсэн байна. Аюулгүй Матар гэж байдгүй. Матар чамайг эдэн шүүдээ чи амнасаа алдаж болзошгүй" гэлээ. Харин Дюк "Тэр намайг хазаагүй. Томди маш хөвгөлтэй Матар. Миний найз болоод хамтдаа сэлж тоглоё гэсэн шүү дээ" гэлээ. Гэхдээ Дюк ээжийнхээ үгэнд орж хэдэн өдөр гол руу явсангүй. Тэгээд нэг өдөр эрэгт ойртохгүйгээр гол дээр очихоор шийджээ. Тун удалгүй Томдиг харлаа. "Хөөй бяцхан найз минь, чи хаагуур явж байгаад ирсэн юм бэ?" гэж Матар асуулаа. "Манай ээж намайг гэрийнхээ ойролцоо байгаарэ гэсэн. Би амиа алдахыг хүсэхгүй байна" хэмээн Дюк хариулжээ. Хөгшин Матар тийм үү. Би чамайг харж байгаадаа баяртай байна. Чамтай тоглоход надад сайхан байдаг" гэлээ. Дюк гэрлүүгээ буцаж явахдаа "Энэ Матрын л зөв юм шиг байна. Тэр надад их дажгүй юм шиг санагддаг. Би түүнтэй хамт цагийг хөвгөлтэй өнгөрөөмөр байна" хэмээн боджээ. Гэвч ээжийнх нь зөв гэж зүрх сэтгэл нь ямар нэгэн зүйл шивнэж байлаа. Хэдэн сарын дараа Дюк ч өсөж залуу сайхан нугас боллоо. Тэр хөгшин Матартай найзалдгаа гэрийнхнээсээ нууж "Матар бид хоёр маш сайн найзууд болсон" гэж бодож байлаа. Томди Дюкийг шар аргаар дайлах үедээ "Чи ч үнэхээр том болжээ, Дюк. Биднийг анх уулзахад чи нугасны бяцхан дэгдээх байсан. Харин одоо бол өөр" гэж хэллээ. Дюкийн зүрх сэтгэлд Томдигийн үгэнд бүү итэг гэх дуу сонсдож байсан ч оюун бодол нь зүрх сэтгэлээ дагсангүй. Хэдэн 7 хоногийн дараа Матар үнэн дүр төрхөө харуулж Дюкийн ээжийн сэрэмжлүүлж байсан аюул илэрхий боллоо. Дюкийн сайн найз энэ удаа маш их өлсжээ. Матрууд өлссөн үедээ идэх юм хайдаг. Дюкийн дайсан ялжээ. Томди амжилттайгаар Дюкийг ээжийнх нь хамгаалтаас татаж гаргасан. Тэр Дюкийг том болохыг хүлээсэн бөгөөд эцэст нь идэж өрхлөө. "Хүүхдүүдээ, гэр бүлийнхэн маань үргэлж бидний төлөө санаа тавих болно. Та нарыг уруутадах дайсан байдаг учраас гэрийнхнийхээ сэрэмжлүүлгийг сонсох хэрэгтэй. Гэр бүлтэйгээ ойр байж тэдний хамгаалтаас гадуур бүү яваарай. Тэгвэл чи аюулгүй байх болно"